дээд боловсролтой болчвол одоо ажлын байрны баталгаа гэж ойлгож явжээ. Одоо бол тэр тийм биш болсон байна. Одоо бол бүтээн байгуулах инженерийн чиглэлийн байгалийн бусдаа инженерийн чиглэлийн ийм мэрэгжил асарх хэрэгтэй байна. Бид цаашид залуучуудыгаа мэрэгжлийн боловсрал ур чадвартай болсон тохиолдолд бас амьдралын баталгаа юм шүү гэдгийг бас ойлгуулах хэрэгтэй. За дээд боловсролтын тогтолцоог би үгүйсгэж байгаа асуудал биш. Гэхдээ өнөөдөр нэг зүйл бас ажиглагдчих байгаа. Бакалаврын боловсролтой залуучууд мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүд рүү дахиж сурах гэж ирж байна. А энэ бол яхарахгүй зах зээлийн чиг хандлага одоо бас өөрөө зүг чигээ тогтоож байна гэж би хувьдаа харж байгаа.